Сайн байцгаана уу? Ингээд өнөөдөр ирсэн шинэ squishy-нүүдэд танилцуулъя. Маш том, бас маш том squishy package ирсэн байгаа. Ингээд энэ болохоор Wlampo-гийн squishy-нүүдийн package. Энэ энгийн squishy-нүүдийн package. Тэгээ энэ болохоор Kibru-гийн squishy-нүүд байгаа. Kibru pizza. Энэ нууц нь Kibru-гийн пицца шар болон цагаан өнгөтэй байгаа. Маш хөөрхөн. Kibru-гийн тал. Үнэ нь 20 мянга. Kibru-гийн талх үнэ нь 20 мянга. Kibru-гийн пицца бас үнэ нь 20 мянга гэж байгаа. Энэ ард талдаа лицензийн бичиг нь байгаа. Натуранигийн тор Кураны тор үнэ нь 1600. Бас ийм солонгон өнгөтэй байгаа. Үнэ нь бас 1600. Ийм 6 өнгийн загвартай 10 см өргөнтэй үнэ нь 5500. Тэгээд мөн ийм түлхүүрний уусар дагалдана бүгдээрэнд нь алтан шаргал өнгөтэй түлхүүрний уусар. Анх би энэ сквишийг зорж үзчихээ шоконд орсон гэж хэлж болох юм. Анх энэ сквишийг зорж үзээ шоконд орсон. Үнэхээр зөөлхөн, аймаар зөөлхөн бүр. Тэгээд нүүрний хувьд ийм айгуу гоё гялгар нүүртэй. Илүүгээдээ ийм налттай юм шиг нүүртэй. Ийм зөөлхөн. За бусд нь бас ижилхэн ийм цагаан, ногоон, цэнхэр, шар гэсэн ийм өнгөнүүдийн сонголтуудтай байгаа. Санкюэлийн халим squishy энэ даавуун гадаргуутай хувилбар байгаа. Дотроо squishy-тэй, гадуураа ийм даавуун гадаргуутай. Энэ squishy-г авсан тохиолдолд юу юм гэж санаа зовох хэрэггүй. Гадуураа урагдана, материал нь дефекттэй болно гэж санаа зовох хэрэггүй. Энэ даавуун squishy байгаа. Мөн хайрцаг нь маш хөөрхөн загвартай ийм хайрцагтай squishy ирж байгаа. Ингээд энэ Vichy байгаа. Vichy маань энэ удаа ийм мууран болон ийм ягаан муур болон саарал туулай хоёр ирсэн байгаа. Энэ загвараас ирсэн байгаа. Энэ нь 8500 болж хямдарсан байгаа. За бургер муур. Бургер муур маань Санкюэлний загвар байгаа. Боломжийн том хэмжээтэй. Тэгээд маш хөөрхөн загвартай. Бургер муур маань үнэ нь 12 мянгаар зарагдаж байгаа. Санкюэлний суши 7000-аар зарагдаж байгаа ийм хоёр загвартай. Өмнө нь нөгөө өмнөх загвартай сушиг нь худалдаж авч ирсэн бол одоо цуглуулгандаа энэ хоёрыг нэмээд хослуулаад авах боломжтой шүү. Нэг нь 7000-аар зарагдаж байгаа. Бас өндөг маань Galaxy болон цагаан өнгөтэй ирсэн. 9500-аар зарагдаж байгаа. Маш зөөлхөн, хуйл айгүй гоё зөөлхөн. Тэгээд айгүй эгдүүтэй энэ цагаан нь ягаан бантиктай. Панда бан энэ удаагийн худалдаагаараа дөрвөн ширхгийг худалдаж авах юм бол 9000-аар зарагдаж байгаа. 9000-аар зарагдаж байгаа дөрвөн ширхгийг худалдаж авсан тохиолдолд ганц ширхгээр нь худалдаж авах юм бол 2500-аар худалдаална. Мөн ийм алтлаг өнгөтэй түлхүүрний уусар дагалдана. Панда бан жижиг нь мөн адил дөрвөн ширхгийг худалдаж авах юм бол 6000 биш 5000-аар худалдаалагдана. Нэг ширхэг нь 1500-аар худалдаалагдаж байгаа. Зайрмаг. Энэ зайрмаг нь 18 см хэмжээтэй зайрмаг байгаа. 10,500-аар зарагдаж байгаа. Маш гоё зөөлхөн том хэмжээтэй. Тэгээд уут нь ийм хочин. За ингээд анхаарал тавьсанд баярлалаа. Хэрвээ манай дэлгүүрээс худалдан авалт хийхийг хүсэж байвал тайлбар хэсэгт байгаа линк рүү ороод худалдаж авах боломжтой. Блампогийн сквишийн үргэлжлэлийг дараагийн видеогоос үзээрэй. Хэтэрхий урт видео болох гээд байгаа учраас хоёр салгаж видеогоо орууллаа. Тэр сквишинүүд маань маш хямдхан бөгөөд лаг чанартай сквишинүүд ирсэн байгаа шүү. Сонирхоод үзээрэй. За, баярлалаа.